сайн байцгаана манахаа. Ингээд миний блог эхлэж байна. За өнөөдөр бол би ямар блог хийх вэ гэхлээр би ангийнхаа нэг хүүхдтэй өнөөдөр гэрийн даалгавар хийж байгаа. Тэгээ энэ ямар гэрийн даалгавар гэхээр бүтээр медиа класс хамт анги авдаг. Медиа анги авдаг хамт. Тэгээ түүний нэрийг Филимино маань ангийн хүүхд байна. Хай Филимино. За манай ангийн хүүхд болохоор Гутемала гэдэг нөгөө газраас ирсэн байгаа. Тэгээ латино хүн байгаа. Тэгээд бүтээр өндөр хамт гэрийн даалгавар хийнгээ бас би блог хийчих гэж бодоод. Бүтээрийн бүтээр нэг баг болсон байхгүй юу? Тэгээд манай хүн бол зураг дарна. Би болохоор эдитэн буюу монтаж хийн. Блогоо багш болохоор хүн өнд яг таарсан гэрийн даалгавар өгсөн. Энэ манай ангийн хүүхд болохоор илүү зураг дарах сонирхолтой. Тэгээд би болохоор блог хийдэг учраас намайг за би чамайг эдитинг чинь шалгая. Хэр одоо ингэж найруулж эдит хийж байна. Найруулга тал дээр болон эдит хийж шалгая гэсэн утгаар хамтарч гэрийн даалгавар хийх гэж чинь. Тэгээд одоо бүтээр Golden Gate, San Francisco-гийн Golden Gate бүргийн урд ирсэн байна. Тэгээд за ингээд блог эхлэе. Манай ингээд хөөхт хэрхэн зураг авч байгаа. Би бол нэлээд хэдэн газар юу яана зураг даруулна. Тэгээд ингээд бас та бүхэн Сан Франциско хотод одоо хэрвээ та аялах гэж байгаа бол ямар ямар гоё спотод зураг зардаг, спотод зураг авдаг, аялах спотод байна. Та бүхэн бас харуулга хичээлээ. Ингээд миний блогтой хамт байгаарай. Тэгээд тань таалагдвал subscribe тавьчих дараарай энэ доор байгаа. За ингээд баярлалаа. Блогоо цөмөрөө өргөлцгээе. За намайг алхаж байгаа зургийг чи авъя гинэ удаа. Алхахын гинэ. Одоо гэс алхаа зург авах тий. Поз авна. Энд чи поз мэз авах чинь бас айгүй хэцүү юм байна штэ поз авах чинь. Тэр Golden Gate Bridge тэнд байна. Бүтээр удахгүй Golden Gate Bridge давна. Одоо ерөнхийдөө яг Welcome Center гээд Golden Gate Bridge-ийн нөгөө тэнд явж байгаа байхгүй юу? Хөөх юм. Миний зургийг л дараадах шиг байна. Намайг блог хийж байгаа чинь. Манай ингээ хөөх болохоор 21 настай. Америк дээр 4 жил болж байгаа. Тим хөөхт байна да. Зураг авах сонирхолтой. Зурагч мэрэгжлийн зурагч болох сонирхолтой. Тэр дундаа хүний зураг портрет зураг авах сонирхолтой юм байна. Тэгээ бүтээр нэг баг болгоцсон чи бүтээр одоо ингээд зураг авчихна. Энэ айгүй гоё юу газар биш дээ. Энэ зураг авах бол хараа ард. Ард хараа яг энэ. Ваа, энэ зам дээр зураг авах гинэ. Тэг Golden Gate Bridge ороод ингээд авах гинэ. Хэрвээ та бүхэн Сан Францискод ирүүл заяа. Заавал энэ спот дээр ир зураг авахуулаарай. Тэгээ энэ чэнс бас энэ сайхан мэдрэмжийг аваарай. Амар гоё. Вау. Гэ усны уртаас хараад ямар гоё юм бэ нараа. Ард манай Golden Gate Bridge харагдчихвэн. Үнэхээр гоё. Өнөөдөр цаг агаар уста. Үнэхээр гоё байна. Хит хоног бороо орсны дараа ингэж гоё. Нар гараад тэгээ бүр амар нар биш. Тэгээ хитрхи оо хурц нар биш яг ингээд зураг авахад өнөөдөр бүтээрийн яг нөгөө хамтарч ажиллах өдөр маань үнэхээр гоё байна. Ста гоё байна.
Манайнгийн хүүхдэнд зайлал нөгөө камер мамира тааруулаад спота хайгаад байна, аль газар зураг авах болоо гэд. Тийм. Ийм гоё юм да. Сияхо би чин машина төгжлөө. Машина төгчи. Цүнхээ аваадах ээ. Тэгээ манай Сан Францискод бас хоёр дахь айгу хэрвээ та Сан Франциско хотод ирвэл аялах бас нэг хоёр дахь ирээд бас үзэх ёстой нэг газрын нэг бол одоо энэ Fine Art, Files Fine Art Музей гэдэг ийм гоё музей байдаг аа. Тэгээд одоо бүтээр яг энд дараагийн одоо зураг авалтын ажлаа үргэлжлүүлэх гэж байна аа. Сонсогдож байгаа болов уу миний одоо энэ ярэ мэрэ? Наа сонсогдож байгаа юм шиг тий. Тэгээд одоо ирцэн байна. Энд манай анги хүүхд арт одоо зураг авах гээд би хитрхи ингээ хурдан хөдлөд энэ үү те манай ингээ өгч зураг авах гээд сая газраа үзсэн. Тэгээд одоо бүтээр энд зурга үржлүүлэгч байна. Ийм хувц солисон байгаа. Зураг авалт болгоно нэр хувц солих хэрэгтэй юм байна. Тэгээд энэ нөгөө илүү нөгөө классик одоо музей гэдэг утгаар намайг илүү жоохон өөр хувц өмс өрөө гэд. Тэгээд би азар харин ийм цагаан хувцыг авчирсан байлаа. Тэгэд айгүй гоё ийшээ би бас та нарт аялал хийж үзүүлээ. Дотор нь ямар байгааг би та бүхэнд бас үзүүлэх хэдэн онд байгуулагдсан үүх түүхийг бас та бүхэнд бас үзүүлэе гэж бодож байна. Ялангуяа одоо та Сан Франциско хотод аялж байгаа бол хэрвээ та Сан Франциско хотод амьдардаг ч юм уу эсвэл те одоо ямар нэгэн Сан Франциско хотод ирж байгаа бол та заавал энэ газар ирэх ёстой гэж боддог. Би бол ирүүл их гоё. Айгүй тийм амар амгалан мэдэрдэг. Дээрэс нь юу гар бүрөвдчлээ нэг тавьчихв. А дээрэс нь одоо хараа хэрвээ та ингээд найз залуутайгаа ч юм уу нөхртөөгоо болцчихэвэл энд орой бүр ингээд шүн нэрвэл амар гоё байдаг энд гэрэл нь насаад илүү тийм романтик дээрэс нь энэ одоо энэ хиймэл нууранд нь хөөрхөн хүн байдаг тий тэгээ энийг тижээж болно гоё юу яаж болно жижигэн тийм будаа мудаа ч юм уу авчираад ингээд бас тижээж болдог өөрснөө мэдэр хүрээд ирд юм дөө хүн ингээд тэр хүмүүс хүн одоо тэгээ одоо цаанд харагдчих тээ би танад идэв ойрхон явж харуулнаа. За ингээд зураг авалтаа эхлэе да. Ямар зураг энэ давбал гоё вэ? За энэ бас ингээд самбар зэрэг төрөлд хоёр дахь юм гоё. Үзэсгэлэнтэй газар байх нэ. За дараагийн модуудынхаа хийх ажлаа хийхэр боллоо. Миний хувьд ямар байна? Амар гоё дарж байна. Манай ингээ хүүхдээ нөгөө нэг гэрэл айгуу сайн мэдэрдэг юм байна. Тэгэл энэ камерынхаа нөгөө юу ленз нь айгуу сайн ухраас маш сайн пикчер зураг авч байна. Тэг би ч айгуу олон зурагтай болж байгаа юм шүү. Найз одоо ангийнхаа хүүхдээ нөгөө гэрийн даалгавраар тэвтэр ингээ хамтарсан энэ ажил айгуу гоё байна тийм. За ийшээ орж Манай татгшин орд юу яаж зурга авъя? Yes. Манай my jacket гэдэг more cool gray. Зия бахан хүмүүс харж хатал зурга даруулчлаа. Фило бит хоёр. Бахан хүмүүс амар хараад байна. Зураг авах. Өнөөдөр нэг айгуу гоё нартаа уулзрас хүмүүс айгуу харж байна.
Тэгээд гэхдээ би бол ичнэ гэж байхгүй. Одоо хизээч би бол. Аа. Хэрвээ та нарт зургийн модель хэрэгтэй бол ийшээ холбогдороо гинэ. Contact to her. Тэгээд ичээ санаа завсангүй. Угаасаа ч юунаас ч чичхэвдээ тий. За тэгээд өөрөө дотор зураг авцгаая. За тэнд бол ингээд хурмлагч хоёр хос ингээд хурмлж байна. Яг энд ийм гоё. Файдас одоо энэ газар маань ийм гоё газар байдаг. Хүмүүс ингээд хайрцаглаар хилдэг, суудаг тий. Одоо энэ хүмүүс ингээд алгач чинь над ингээд гэрчүүд нь. Яг одоо хурм дээр бид нэр ингээд хурмын гэрч болоод зогсож байна. Үнэхээр гоё энэ хоёр хурмлагч бас үнэхээр ажиглалтай гоё хурмлж байна. Ингээд л байдаг да. Ийм л гоё газар. Өнөөдөр гоё бол үнэхээр гоё. Бүтээрийн өнөөдрийн хамтын ажиллагаа бас гоё байна. Дээрээс нь ингээ хурим дээр орцож байна бүтээр. Хурмын гэрч очоо гэсэн үг. Энэ гоё үйл явдалтай тохиолдж байна цаанараа. За ингээ найзууд нь ингээ ард сууж байна. Найзууд нь цаа баяр хүргэж байна. Ваа. Ачаал гэсэн хоёр хостоо. Ямар хөөрхөн хүүхэн бэ. Ваа. She got it. Чи юм байна. For a lifetime of I love yous, two hearts, one beat, you whisper to me, be mine. For a lifetime, it's the little things that make our hearts meet. It's like I can hardly breathe when you say my I know we've waited and we've prayed, and here we are for a lifetime. For a lifetime. Every day I swear I need you. With each glance, I love you. За манайха ерөнхийдөө энэ Fallas Fine Arts дээр ер нь бол хурмын зураг авахуулахад маш гоё байдаг. Тэ одоо яг юм. Миний малгай хийсч гээд байна л да. Хурмын зураг авахуд их гоё байдгийн. Энэ Fine Art. Тэгээд ахсаа бүтэн цодроо бол хэрвээ ирүүл маш их очортой. Айгүй олон хүн хурмын зураг авахуул. Тим очор зүгээр л тэ нэгд өдөр, хоёр өдөр, гурав өдөр ажлын өдрүүдэд авуул ер нь зүгээр байдаг шүү. А хурмын зураг авах гэж байгаа бол энд тэгм аялж ирж байгаа бол хахсаа үгтэй амралтын өдрүүд ер нь хэцүү байдаг. Тэгээд ийм гоё газар байт юм да. Тэгээд сая осны хурмын зураг авсан хүмүүстэй таарлаа. Ийм гоё газар байдаг да. Хүмүүс ингэж гоё аялж ирдэг, зураг даруулдаг. Тэ. Ийм газар байдаг. Би бол энд амар дуртай. Үнэхээр гоё амар ам болоо мэдэрдэг. Ийм газар байдаг. Айгүй олон гоё багнуудтай байгааз. Нас нөхтөөрөө энэ дэрүүд. За дахиад бас зураг даарна гинэ манай Фило. Тэгээ дахиад үргэлжлүүл зургаа. Дарида. Өөрийгөө. Сан Францисго бол үнэхээр үзэх харах юм ихтэй маш гоё хотоо. За хаашаа хөндлө. More this way? I think so this way. Аха. Юу нэг л нөгөө влог энтер хийвэл филогоо дагуулаад явчихвал зураг мөр гоё тартдаг юм байна. Зураг даруул бас гоё юм байна. Мэдрэмжтэй юм байна. За энэ дараа хурмын зураг авчиж та нарт харуулъя. Your heart, your arms, your lips, your laugh, your love, your songs, your stories. Our tears, our prayers, our laugh, our love, our smiles, our songs, our stories. There are. Тэгээ гоё гооц манай Сан Франциско ийм л гоё газар да. Энэ одоо зөвхөн л одоо сая Golden Gate Bridge
одоо Fairless Fine Art музейд ирж байгаа шүү. Одоо ийш чаашаа бол одоо California Street гэж байдаг. А тэгээд нөгөө нэг юм манай санч нэг юм стрит нь арай өөр өдөрт тусдаар ингээд доошо урууд амар ихц тэр стрит байдаг айгу сонирхолтой. Дээрээс нь Golden Gate парк гэж байдаг. Тэр парклаас явъя гэж бодож байна. Тэгэл маш их үзэх хэрэгтэй твин фикч байдаг. Маш олон үзэх хэрэгтэй газрууд байдаг. Чадвал өнөөдөр явъя гэж бодож байна. Мэдхгүй тэгээд яаж яах нь харцгаая. За одоо тэнд очиж бас зураг даруулж байна. Эмнэхэр гоё ийм газар байдаг шүү. Palace Fine Art Museum. За ингэж зураг даруулъя. Ийм гоё газар байт юм да. Palace Fine Art Museum гээд. Оо, модны дор. За үнэхээр ойрд ингэж гоё ийм гоё влог хийсэнгүү. Тэгээд ангийнхаа хүүхдтэй өнөөдөр влог хийж үнэхээр гоё байна. Нэ санал санаа нийлсэн хүн хүнтэй юм хийчих айгүй гоё урамтай юм байна. Миний зургийг үзүүлж. Окей, фил. Вау, who is this? Вау. Үнэхээр бүр амар гоё дардсан байна. Мэржлийн хүнтэй ажиллах гэж угаас ийм урамтай байдаг. Тэгээд маш гоё байна. Хамтрагчаа ингээд ямар ч сан гомдохгүйгээр өөрийнх нь чадлаар хичээж ийн ажиурнаас влог хийгээд манай хүн ерөөсө зургандаа анхаарад би влогондаа анхаарад яг хөө чадлах хэрэгэл поз моз нь авч өгч лэн л да. Тэг өнөөдөр бол маш гоё байна. Тасархай байна. Би нэг шотын нэг авах гээд байгаа шотын сайн хийж чадахгүй юм байна. Намайг ахиж энэ дээр суугаад хий гинэ одоо ахиж авахгүй гинэ. Тэгэхээр чадлынхаа ярил тэр поз нь авъя. Суугаад яамч гинэ. За ямар ч сан тэгээд try. Тэгэхээр Калифорни стритэр ирсэн байна. Энэ бол айгүй олон кинондэр гардаг. Айгүй юм ихц. Ийм стритэд үүдэг Сан Францискод айгүй ийгүү ингээд явхад хүрт ингээд ихц. Тэгээд энэ Калифорни гэдэг айгүй том ерөнхий одоо төв гудамж гэж ярих юм уу? Калифорни маш урт ингээд урт өргөжилдэг. Энэ стритэр ирсэн байна. За тэгээд энэ стритэр бас манай консул байдаг Америкийн нэгэн улсад. Монгол консул бас энэ дээр байдаг шүү. Энэ стритэр байдаг шүү. За одоо тэгээд зурга манай фило эксч байна. Хар хат зурсан. Okay. Одоо бид хоёр Lombard Street явж байна. Бас том тийм гудамж байдаг. California Lombard гэсэн бас гудамжуудаас одоо Сан Франциско дотор нэлээд том гудамж дөрөв. Lombard Street дээр бас нэг зигзаг одоо ийм зам байдаг. Тэр бол нэлээд алтартай. Ирсэн хүн болгонд тэрийг үздэг. Зигзаг гэдэг чинь ингээд ингэсэн зам байдаг шүү дээ. Тэгээд тийм ийм гоё үзэгсэлтэй газар байдаг. Тэрэн дээр бол одоо очиж бас зураг авахгүй чинь тэгингээ та бүхэнд бас зигзаг ямар хуу газар байдгийг харуулж байна. Ерөнхийдөө зам бол маш гоё тий. Summer time бол айгүй гоё тийм зураг авах тохиромжтой байдаг. Одоо энэ яг өвлийн цаг болохоор нэг тийм гоё зураг гарах нь яах нь зам болохоор илүү тэр нь гоё ногоон цэцэгтэй навчтай байдаг. Тэг яц явж гээ. Бидний блогтой хамт байгаарай. За ингээд машин ингээд ийм зигзаг мушгирсан юм газраар явж
энэ одоо их сонирхолтой байдаг. Сан харуулдаг Сан Франциско бүр ингээд энэ доошоо урагч энэ Ламбард стрит маань ийм одоо өөрчлөсөн ийм зам байдаг. Тэгээд дундаа энэ гоё сонирхолтой юм мурисын юм зэг заг юм зам байдаг. Энэ зам бол илүү гоё байдаг. Энэ цэцгүүд нь ард байгаа энэ мод цэцгүүднийх гоё ногоороо цэцгэлээд айгүй гоё байдаг. Тэгээ үл хор жоохон юм бол гэтэл хүн хөдөлгөө одоо наад үгшээ ингээд одоо доошоо урагдаж ш. Тэгээ яг ингэж явдаг. Тэгээд ингээд шуралдаад маш тийм бизи хэ завгүй ийм хүн хөдөлгөө хүний хөдөлгөө ихтэй ийм годол байдаг шүү. Та тэгээд хэрвээ Сан Францискод аялж байгаа бол заавал энд ирээрэй. Айгуу сонирхолтой машинэр яваад бүх сонирхтыг унахж байгаа юм шиг ийм маширдад хараа айгуу тийм сонирн байдаг аа. За тийм манай ингээд хүүхдийн юу шоттоо бичих юм. Яг хүүтэн байна. Даарч юм. Ус өсөж чинь ингээд дараа хоол хийж өгч чинь. За. Эхлэе зурга эхлэе. Окей. За битэр удаа өлсөд пицца гэхээр болж юм жоохон нар бууцсан байна. Тэгээд China Town ирсэн байна. Хятад хороод ирсэн байна. Хятад хороод нэг юм төм бужсан, төм бум бужсан юм хороод өгдөг. Тэгээд ирсэн явж байна. Хятад хороод ирсэн. Хятад хороод ирсэн чадахгүй юм чинь. Зүгээр чи пицца мэдтгэрээ пицца дити гэж бодож чинь. За тэгээд ингээд хутуул чинь тэгээд ногоон байгаад яг тэгээд байдаг шүү дээ. Яг тэгэлтэй хараад ирсэн байгаа. Тэгэх хэд хараад хараад байна. Хэцүү юм байна.
дээрээс нэр зураг агуулгангаа видео хийх чинь бас хэцүү юм байна. Яг л аюу үгүй шилжлээ учраас миний унсан мэдэрсэн бас би хоёр үстэй явж байгаа бол таа бас яг аюу үгүй. Тэгээд энэ хийх чинь бас аюу асуудал үүсэх байна. Гэхдээ манай нөгөө анги хөтлөх гэжтэй би энэ шилжлээ. Өнөөдөр бол те нар аюу гой байлаа. Тэгээд тийм трафик байхгүй байлаа. Чиний юм гэдэг та зураг авах. Надад хэцүү юм яагаад бол чи яг их сайн фолза мэдгийн те. Дээр яг олон хөтлөж ирсэн байна. Газар мэдсэн аюу тийм хим цаг цаг юмсэн тийм өөр байсаг гэж бас хийж юм. Надад бас тийм дарагч юм. Хин их цагийг нэг одоо те хүндэтгэл өнөөдөр бүтэрийн цаг гэдэг чинь бол нэг өдрийн цаг гэсэн маш их юм. Яг түншлэх юм. Хийх цаг цаг гэх юм. Бас энэ бас би баярч ине чамд ингээд надад хэлдэг ингээд хүчсэн баярлаа гэж. Би бас ингээд тэг юм хийх цагаа гаргаа. Хорот хийсэн өнөөдөр бүтээрийн зураг ирэхэд гайгүй болсон. Манай хүн зургаас болохоос гоё болж чинь гоё болж чинь гэж. Тэгээ жоохон надад их хувьд бол жоохон хүүтэн юм. Өнөөдөр хүүтэн байлаа. Тэгээ орой болтсон хүүтэрж байна. Тэгээ одоо хамгийн сүүлийн одоо юу зураг авах газар руу явж байна. Энэ бол нөгөө Сан Франциско хотын нөгөө юу гэдэг Бэй Бридж гэдэг тэрний доор дандаа хүн зураг авах гэдэг. Бас л орой үзэх ёстой гал нь нэг гэж боддог. Тэ тийм учраас та заавал хэрвээ Сан Франциско аялж байгаа Сан Франциско руу аялж байгаа бол тээ та заавал энэ Бэй Бриджийг үзүүл. Их гоё шүү. Ялангуяа юм орой болсон цаг үед бол их гоё зураг гардаг юм аа. Үзэсгэлэнтэй. За тэгээ China Town бол нэг имхүү газар байт энэ дөө. Үсэл нэг бас хэд хорол амжилт бид явж байгаа юм шиг л. Ийм мэдрэмж байдаг. Маш их хөл хөдлөн тоо. Ийм газар байт энэ дөө. За Сан Франциско хотын орой шүнийн амьдрал нэг иймэрхүү байдаг. Тэ маш гоё байдаг. Би одоо Fear Gold буюу энэ одоо яг аялал жуулчдын хэрвээ аялал жуулчдаар ирж байгаа заавал энд үзэхтэй. Fear 49 Fear гэдэг байдаг. Энэ газраар явж гин. Тэгээд манай Сан Франциско ам харагдаж байна. Шүн ингэж харагддаг зам гарахгүй учраас зам гараадгүй. Сангийн Сан Франциско хотын төв ингэж харагдана. За тэр Pier Gold ингээд байгаа нь энэ арт харагдаж байгаа шүү. Арт ийм цаг үзэгсэн те. Ийм бүлдэн байдаг. Харагдаж байна уу? Тэ. За ингээд энэ дэр залуучууд ингээд нөгөө Rock Master тавьчих. Ингээд зүгээр тэнд бүлдэг. Ийм материал энэ даа манай сан хүчтэй. Шүнийн амьдрал ийм байдгийн. За хамгийн сүүлийн зураг авах гинэ. Заавал Бэй Бридж дээр очиж зураг авах гинэ. Амар ядарч ийн. Заавал хамгийн сүүлийн зураг авалтаа дуусгаад тэгээд тарих юм шиг байна да. Ард манай Сан Франциско хотын төв. Үнэхээр гоё байгаа. Манай Сан Франциско их гоё хот шүү дээ.
одоо бас нэг поз зааж өгсөн. Тэр поз юм. Зураг агуулах ёстой би. Оо, really big. Тэр нэг ч жоо. Уурын газар байна. Би харуулъя. Манай Сан Франциско хотын шинийн амьдрал. Өнөөдрийн миний влог үгээр өндөрлөж байна. Бит хоёрын хийсэн одоо гэрийн даалгавар амжилттай болсон байх гэж найдаж байна. Нилээ хүүтэн байна, орой болцсон. Тэгэхэд та бүхэндээ баярлалаа хамт влог үзэнд. We will show you the results. Hopefully, you're gonna stay tuned for this. Okay. Thank you. Thank you, Vila. Yeah, yeah, it was amazing. Mm-hmm.